За сайн байцгаана уу та бүхэнд өдрийн мэнд хүргэе. За голомт капитал үндэсний компаниас бэлтгэн хүргэдэг. За маркет апдейтийн ээлж дугаарыг хүрэхэд бэлэн болоод байна. За тэгэхээр өнгөрсөн 7 хоногт болоод сүүлийн 2-7 хоногийн туршвал ерөнхийдөө одоо эхний хагас жилийн гүйцэтгэлийн тайлангуудын компаниуд тайлагнаад ихэлсэн. За үүнтэй холбоотойгоор бол эхлээд эрүүл мэндийн салбар болон санхүүгийн салбар, эрчим хүчний салбарын компаниуд бол тайлангаа танилцуулаад эхэлчихсэн байна. За тэгээ харин энэ 7 хоногоос эхлээд бусад зарим технологийн компаниуд тэгээ цаашлаад бусад хагас дамжуулагчийн салбарын компаниуд гэх мэтлэн компаниуд бол Америкийн нэгдсэн улсын зах зээл дээр бол эхний хагас жилийн тайлангаа танилцуулж байгаа. За тэгэхээр яг өнгөрсөн 7 хоногт бол зах зээл бол холимог төр зөрөгтэй байсан. За тэгээ энэ 7 хоногийн сая өчигдрөөс эхлээд маркет дээр бол ерөнхийдөө боломжийн хэмжээний өсөлтүүд бол ажиглагдаад эхэллээ. За үүний өсөлтүүдийг хараад үзэх юм бол ялангуяа тайлангаа танилцуулж байгаа компаниудын хувьд бол зах зээлийн өсөлтөнд бол голдон нөлөөг бол үзүүлсээр байна гэж хэлж болж байна. Тэгэхээр бол одоогийн байдлаар бол жишээлбэл S&P 500 индекс багтж байгаа компаниудаас S&P 500 индексийн компаниудын 10% нь бол одоо тайлангаа танилцуулчихад байгаа. Эдгээр компаниудын 88% гэхэд тайлан гаргасан компаниудын 88% гэхэд аль хэдийн ашигынхаа хүлээлтийг бол дагуулад биелүүлж гисэн дүр зургийг бидэнд харуулж байгаа. Тэгэхээр бол яг энэ эхний хагас жил бол маш олон зүйлсээр бол онцлог байсан. Их компаниудын тайлангууд ерөнхийдөө хүлээлтээс дээгүүр гарах төлөвтэй байгаа. За мэдээж нэгдүгээр улирлын тайлан ч гэсэн сайн байсан. За мөн өнөөс шалтгаалаад хоёрдугаар улирал ч гэсэн сайн байсан гэсэн таамаглалт бол нэгдэж байгаа гэж хэлж болж. Тэгэхээр бол өнгөрсөн 7 хоногоос эхлээд түрүү хэлсэн санхүүгийн салбар, эрчим хүчний салбар, эрүүл мэндийн салбаруудын компаниуд бол тайлангаа танилцуулсан. За тэгээ харин одоо энэ 7 хоногоос эхлээд технологийн томоохон компаниуд орж ирж байгаа гэж хэлж байна. Жишээлбэл одоо маргааш гэхэд биш өнөөдөр орой гэхэд та бүхэн хамгийн сайн мэдих Google компани тайлангаа танилцуулахаар байна. За тэгээд маргааш Intel, тэгээ өнөөдөр мөн Tesla компани байгаа. Тэгээ IBM, Cirrus, тэгээд Moody's агентлаг, тэгээд мөн Verizon, AT&T зэрэг компаниуд тайлангаа танилцуулахаар байна. Тэгэхээр үл яг одоо энэ Microsoft, ServiceNow болон бусад энэхүү компаниудыг харьцуулаад үзэхэд нөгөө нэг харьцангуй бусад одоо нөгөө технологийн компаниудтай харьцуулахад илүү багаар үлдсэн компаниуд бол хувьцааных нь ашиг багаар үлдсэн баг компаниуд бол тайлангаа танилцуулахаар байгаа гэж хэлж болж байгаа. За тэгээд энэ Fininvest дээр байдаг энэ сектороор нь зүгээр аваад үзэх юм бол үүнд байгаа компаниуд бол яг энэ софтвер салбарт байгаа компаниудыг хэдүүлээ харъя л да. Тэгэх юм бол эдгээр салбарт байгаа компаниуд жишээлбэл Microsoft-оор аваад үзэхэд яг нь сүүлийн жил гарын хугацаанд бусад компаниудтайгаа харьцуулахад бол багаар үлдэж байгаа нэгдүгээрт. За хоёрдугаарт одоо зах зээл програм хангамж буюу софтвер салбарын компаниудыг илүү багаар үлдсэн байгаа. За тэгээд ерөнхийдөө нэг ийм дүр зургийг хараад үзэх юм бол одоо хэмжээ ухааны одоо энэ хөгжлийн мөчлөн ихэвчлэн эхлээд одоо энэ дид бүтцэд бусад одоо энэ кибер аюулгүй байдал, дата төв, чип гэдэг салбаруудаа эхлээд өсгөөд дараа нь энэхүү илүү програм хангамжийн салбараа илүү одоо хөгжүүлдэг дүр зураг ажиглагддаг. Тэгэхээр сая эхний 1-2 дугаар удиралд бол энэхүү дата төв, ямлангуй хэмжээ оюуханы дата төвүүд, чип үйлдвэрлэж байгаа салбаруудын компаниудын хувьд өссөн бол одоо илүү энэ нэг програм хангамж болоод байгаа. Microsoft, Oracle, бусад Cloudflare гэж байгаа, CrowdStrike гэж байгаа, Snowflake гэж байгаа. Яг эдгээр компаниудын хувьцаанууд дээр бол өндөр өсөлт орж ирэх магадлал маш өндөр гэж харж байгаа. Одоо жишээлбэл Snow гэсэн тикертэй хувьцааг харахад 271 гэсэн одоо ханш дээр байгаа. Бусад компаниудтайгаа харьцуулахад бол ерөнхийдөө багаар үлдсэн байна. Тэгэхээр энэ компани бас цаашаа өсөх боломж байгаа гэж бид бүхэн харж байгаа. За дараачих нь болохоор энэ ServiceNow. Эд компани юу ч гэсэн яг Microsoft-тай адилхан илүү багаар үлдсэн компани. Тэгэхээр бол яг энийг бол зүгээр нэг дунд хугацаа бол урт хугацааны стратегиэр бол хөрөнгө оруулалт өгчөхөд хамгийн боломжтой бас
хувьцаануудын нэг гэж хэлж болж байгаа. За ингээд мэдээж дараагийнх нь Microsoft байгаа тийм. Microsoft-ийн хувьд бол аль он гарснаас хойш л яриад байгаа тийм. Гэхдээ төдийлөн сайн хүчтэй хөдөлгөөнийг үл үзүүлж чадахгүй байгаа гэсэн. Тэгэхээр бол өмнө техник шинжилгээгээр ч гэсэн харуулжсэн. Энд маш хүчтэй таазуулж исэн ханшийн төвшин буцаад эсрэгээр хүчтэй дэмжлэгийн төвшин болсон. За энэ дээр дахиад нэг удаа шалгасан, дахиад хоёр дахь удаага, сая энэ гурав дахь удаага шалгасан. Одоо өсөлтийн тренд рүү орж ирж байгаа гэж хэлж болж байна. Тэр бол Microsoft-ийн тайлан чинь 7 сарын 29-нд энэ 7 хоногийн яг 3 дахь өдөр 7 хоногийн дараа болно гэсэн. Тэгэхээр бол Microsoft дээр ч гэсэн одоо үнэ унах тусам бага багаар түүж авах стратеги хэрэгжүүлэх юм бол маш боломжтой. Тэгэхээр Microsoft дээр дахиад өмнөх оройн цэврүүг явах магадлал маш өндөр байгаа гэж бид харж байгаа Microsoft дээр. За тэгээд бусад компаниуд гэвэл за Nvidia байна тийм ээ. Nvidia дээр ч гэсэн яг өмнө ярьж исэн ханшийн дэмжлэгийн төвшин бүл хэвээрээ байгаа. Nvidia-гийн хувьд бол ихтэй арай бусад компаниудтайгаа харьцуулахад арай илүү хожуу тайлангаа танилцуулдаг байгаа шүү дээ. 8 сарын 26-нд одоо бараг сарын дараа тайлангаа танилцуулна. Тэгэхээр тэр болтол бусад компаниудын нөлөөгөөр за Nvidia-тэй холбоотой байдаг. Nvidia руу нөгөө нэг түүхий эдийг дамжуулдаг, нийлүүлдэг. За Nvidia-гаас буцаад нөгөө нэг бүтээгдэхүүнүүдийг авдаг компаниудын тайлан тэр болтол зарлагдах учраас тэр болтол Nvidia-гийн бас өсөлтөнд нөлөө үзүүлж магадгүй. Тэгэхээр Nvidia-гийн хувьд эхний ээлж нь 254 гэдэг ханшуул хамгийн байх боломжтой тохиромжтой ханш гэдэг зүйлийг бол бид хараад. За мөн Meta дээр бол яг энэ 2560 хавцаа дээрээс бол бүгдээрээ авч ирсэн те. Тэгэхээр яг Meta дээр сая 685 хүрээ дууссан байна. Тэгэхээр бол яг Meta дээр ашгаа хэрэгжүүлээд гарчвал зүгээр 560 хавцнаас ихээр нэг 20 орчим өсөлт тэгэхээр Meta дээр ашгаа хэрэгжүүлээд авчвал зүгээр. За тэгээ унах юм бол харин түүж авах тохиромжтой байгаа. Тэгэхээр яг одоо дахиад хүчтэй дэш өсөлтийн тэр моментум хөгжүүл Meta дээр хараахан ажиглахдаггүй гэж бид бүхэн хараад байгаа. За мөн ажиглаж харж байгаа компани за Broadcom байгаа. Тэг EVGO гэдэг тикертэй. Broadcom-ийн хувьд бас техникийн хувьд цэвэрхэн байгаа. Бусад суурь үзүүлэлтүүд бас яг л жигтгэн явж байгаа компаниудын нэг. Тэгэхээр Broadcom-ийн хувьд бас бага багаар түүж авах тохиромжтой гэж харж байгаа. За Micron ч сая оройн цэгээсээ эн чинь бараг 34 орчим хувь унсан. 34 орчим хувь унсан. За тэгээ энэ дээр маш тийм цэвэрхэн тийм юг үзүүлсэн. Одоо энд нэг шалгасан байсан. Энд одоо таазуулж исэн хэсэг. За тэгээ ингээ хөрсөн. За тэгээ энэ буцаад шал болгоод маш хүчтэй цэвэрхэн дэмжлэгийн бүсийг эдгүүнд харуулсан. За тэгээд өчигдрийн 2 дахь өдрийн ханшаар бол арилжааны өдрөөр л хувьцаанууд өссөн. За гэхдээ одоо уур найтын ханш дээр бол баг зэрэг буурсан гэж чинь тийм Micron. Тэгэхээр Micron-ыг дахиад жоохон буураад хэрвээ өнөөдөр энэ 940 орчим гэдэг бүс рүү ороод ирэх юм бол худалдаад авбал хамгийн тохиромжтой. Гэхдээ Micron дээр тэгж урт хугацаанд харах шаардлага байхгүй. Stop loss-ыг маш ойрхон тавина. За тэгээд ерөнхийдөө цаашдаа нэг 1200 гэдэг төвшнөрөө харуул зүгээр гэж харж байна. Одоо тэгэхээр яг хоо 930 орчим дээрээс судалдаад авчвал 1200 гэдэг рүү гэхээр 28% өсөлт байх боломжтой. Тэгэхээр үл энэ бол маш тийм урт хугацаанд биш зүгээр нэг богино хугацаанд за нэг 14-өөс 21 хоногийн хугацаанд барих арилжаа байж болно гэж харж байгаа. За мөн Intel компани байгаа. Intel чинь маргааш тайлангаа танилцуулахаар байгаа. Intel яг уу сая 142 хүрээд доошо 37 орчим хувиар унсан байна. За тэг өмчнээс дэмжлэг авсан. Хэрвээ яг уу штэ энэ volume орж ирээд өсөлт нь үргэлжлээд явах юм бол за нэг 117 орчим руу л явах боломжтой болов уу гэж харж байна. Гэхдээ яг хамгийн гол нь маргааш гарах тайлангаас шалтгааллах бол тайлан хэр зэрэг гаргаад түүнээс шалтгаалаад зах зээл дээр хөрөнгө оруулагчны хэр зэрэг одоо хариу үйлдэл өгч үзүүлэх нэ гэдэг бас нэг чухал нөлөө Intel дээр гараад ирчихэж байгаа гэж хэлж болж байгаа. За тэгээд Nasdaq индекс дээр нэг чухал харагдсан юм нь юу байгаа вэ гэхэд энд нэг юм байна. 26 оны сая энэ оны 5 сараас эхлээд нэг ийм
рейнжинд орсон байгаа гэж харж болж байна. 26-ны 5 сараас эхлээд за 6 сар хүртэл өссөн. За тэгээ энд хүчтэй унсан байгаа нэг 10 хоногийн хугацаа. За тэгээ буцаад дахиад нэг 7 хоногийн дотор өссөн. За тэгээ ингээд унсан байгаа тий. За тэгэхээр энэ хугацаанд одоо энэ хашийн төвшинтөх гинхүү одоо рейнждэх төвшинг одоо төвшнийг ингээд volume profile татаад үзсэн байна. Тэгээ volume profile татаад үзэхэд төвшин нь яг энэ одоогийн байгаа 29300 орчим гэдэг төвшин. Яг энэ маш хүчтэй юм зүйл болоод ирчихэж байгаа гэсэн. Тэгэхээр яг энэ цэгээс хайчих вэ гэдэг асуултын тэмдэг гараад ирчихэж байна. Тэгэхээр энэ цэгээс хэрвээ дээшлээд явж чадах юм бол эсвэл одоо энэ 7 сарын үеэс технологийн компаниудад гарч ирж болох юм байна. Хэрвээ үгүй энэ бок төвшнөөс доош унах юм бол магадгүй энийг доош сэтгээд яваад ирэх магадлал маш өндөр гэж харж байна. Тэгэхээр энэ цэгийг маш анхааралтай өнөөдөр маргааштай за энэ 7 хоногийн дуус хүртэл энэ цэгийг анхааралтай ажиглах нь зүйтэй гэж NQ дээр Nasdaq индексийг харж байгаа. S&P 500 индекс дээр ч гэсэн яг арай өөр. Гэтэ S&P 500 индекс дээр за нэг нэг дунд хугацааны нэг сар гаруй хугацааны тренд лайн байгаа тийм. Энийг доошоос сэтгсэн буцаад pullback хийж ин гэж бид бүхэн харж бодож байгаа. За pullback хийгээд магадгүй энэ S&P 500 индекс дээр гараад ирсэн энэ богд төвшин дээрээс эсэргүүцэл авах юм бол доош унах магадлал маш өндөр байна. Энэ бас л яг нэг 5 сараас хойш одоо үзүүлж байгаа ханшийн хөдөлгөөн дээр рейнжийн төвшин байгаа. Тэгэхээр бол энэ доош бол унах магадлал бас өндөр бөө гэж харж болж байна. Альсвал эсрэгээрээ саяны хэлдгээр дэшээ компаниудын тайлан сайн гарахтай холбоотойгоор дэшээ өсөх боломж маш өндөр байна гэж харж байна. За тэгэхээр яг Америкийн нэгдсэн улсын компаниуд дээр эдгээр компаниуд ажиглаж харж байна. За Google-ыг хараад шийдвэр гаргах төвшөнд бол харах очоогүй байгаа. Google-ыг ажиглаж байгаа. За TSM дээр бол хэрвээ дахиад энэ 401-ээс за 400-аас 480 гэдэг төвшин рүү унчих юм бол ороод ирэх юм бол удаад авчвал томчтой. Өчигдөр бол маш хүчтэй өсөлтийг үзүүллээ шүү дээ. За тэгээ өнөөдөр одоо overnight-ийн инш дээр 419 байна. Тэгэхээр 405 руу орчвол удаад авчвал тохиромжтой гэж бид бүхэн харж байна. За тэгээ Хятадаас онцлох нэг юм байгаа. Хятадаас мэдээж нөгөө нэг аль 2 сараас хойш яриад байгаа Huahong гэх компани байгаа тийм. Huahong дээр бол яг сая наадмын өмнө 7 сард 218 гэдэг төвшөнд хүрсэн. За тэгээд энэ төвшнөөс үл хүчтэй унсан тийм. Бараг 38 орчим хувиар 7 хоногийн дотор унсан. За тэгээд яг энэ дээр хүчтэй дэмжлэг аваад 135 дээрээс хүчтэй өсөлт 20 орчим өсөлтөд үзүүлж чадах. За эдгээр өсөлтүүд юугаас болсон бэ? За Хятадын зөвхөн Huahong ч гэлтгүй бусад SMIC бусад технологийн компаниуд за мөн Baba ч гэсэн өссөн байгаа. Тэгээд эдгээр яг юунаас өссөн бэ гэвэл за бүгдээр Хятад ард улсын үнэ цаасны одоо зохицуулах хороо гэж байдаг. За зохицуулах хорооноос хөрөнгөний зах зээлийг одоо энэ хөл өвтөртэй үйл ажиллагааг хангана. За бусад ерөнхийдөө зах зээлнүүд сая Хятад 5 сараас хойш унаадсан. За унаадсан зах зээлээс сэргээхийн тулд санхүүгийн эрсдлийг бууруулах, за хяналт зохицуултуудыг сайжруулахын тулд ерөнхийдөө бүх хүчтэй тайчлан ажиллана. Дахиад нэмж ерөнхийдөө энэ технологийн компаниудын зах зээл рүү хөрөнгө оруулалтуудыг хийнэ гэсэн мэдээллүүдийг сая нэгд өдөр гаргасан байлаа. За үүнтэй холбоотойгоор буцаад энэ компаниудын акцинуудын хашин бол өсөөд явчихсан байгаа дүр зураг ажиглагдчих. За мөн Baba ч гэсэн хүчтэй унаадсан Baba-гийн үед ч гэсэн дахиад дэшээ өсөөд явж байгаа гэж хэлж болж байгаа. Тэгэхээр Baba-гийн үед ч юм бол нэлээд дээр бид бүхэн судалтад авсан байгаа хоолт хийж байгаа шүү дээ. Тэгэхээр бол Хятадын зах зээл дээр нэг эрийг мэдээлэлүүд ирсэн гэж харж болж. Тэгэхээр Huahong дээр хэрвээ одоо 168.8 баг. Яг баг дүнгээр араас нь хөөгөөд худалдаж авах болно. За хэрвээ доошоо дахиад 150 орчим буух юм бол энэ худалдаж авах бол тохиромжтой гэж харж болж байгаа. За бүр урт хугацаанд Huahong-ийн ханшийг бол бүр 320 орчим Хонконг доллар руу гэж үнэлгээнүүд бол за Bloomberg дээр ч байгаа бусад шинжээчнэрийн хүлээлт ч гэсэн 300 гэсэн төвшин бол Huahong дээр байгаа гэсэн хүлээлт ажиглагдчихж байгаа юм билээ. За тэгээд энэ 7 хоногт гарах бусад одоо яг хүчтэй мэдээлэл
Эдийн засгийн мэдээлэлүүд бол хараахан байхгүй байгаа. Эх 7 хоногоос эхлэх байх. Эх 7 хоногт чинь 8 сар бараг гарчиж байгаа тийм. Эх 7 хоногт ч бас байхгүй. Эх 7 хоногийн 7 сарын 30-нд зөв Федийн хуралтай гэсэн. Тэгэхээр яг уг хурлаар бол хүүгээ бараг буцаад хэвэнд нь үлдээх бах, нээх өсгөх гээд яарахгүй бах. Яагаад гэвэл инфляц өнгөрсөн 7 хоногт бас Америкийн нэгдсэн улсын инфляцид огцсон өчтөө унаад уурсан үзүүлэлттэй байлээ. Тэгэхээр л хүүг яарвчлан нэмэгдүүлэхгүй байх ерөнхийдөө хэвийн төвшөнд нь хадгалаад аваад үлдэх баха гэж харж байна. За тэгээд өнөөдрийн маркет тавтуудыг энд хүргээд дуусгая. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Баяртай.